Улсын онцгой комиссттэй хамтран бэлтгэж байгаа ковидгүй Монгол цорол нэвтрүүлгийн 2 дахь дугаарыг үзэгч танд хүргэж байна. Хүн төрөлхтөн сүүлийн 100 жилд үзээгүй аюулт цар тахалтай нүүр тулан тэмцэж байгаа. COVID-19 коронавирус талдураас сэргийлэх цорын ганц аврал гол итгэл найдвар бол дэлхийн шилдэг эрдэмтэн судлаачдын мэдлэг чадвараар бүтээсэн вакцин юм. Харин Монгол улсын хувьд Pfizer, Oxford-ын AstraZeneca, бүгд найрамд хэдраад улсын Sinopharm үйлдвэрийн Virocell, Оросын улбаны улсын Sputnik V гэсэн дөрвөн төрлийн вакциныг нийлүүлэн ард иргэдэд дархлаажуулж байна. Өнөөдөр нийслэлийн хэмжээнд бол 2-р тунгийн хамрагдалт бол 50% байна. Тэгээд 6 сарын 10 гэхэд бол 100% дуусах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэхээр энд вакцины татан авалт, за дээрэс нь мөн вакцинжуулах одоо идэвхтэй оролцож байгаа иргэдийн оролцооны хувь эднүүдээс их хамаардаг. Иргэн сануулхад өнгөрсөн 2-р сарын 23-ны өдөр Монгол улсад цар тахлын эсрэг дархлаажуулалтын ажлыг AstraZeneca вакцинаар анх эхлүүлж байлаа. Энэ өдрөөс хойш улсын онцгой комиссийн дарга шадар сайдын өгсөн үүрэг даалгаврын дагуу нийслэл болон орон нутагт дархлаажуулалтын суурин цэгийг даруй нэмэгдүүлж явуулын цэгүүд давхар ажиллаж эхэлснээр өдөрт дунджаар 50-60 мянган хүнд вакцин хийх боломж үрдсэн. Зөвхөн нийслэл Улаанбаатар хотод гэхэд дархлаажуулалтын суурин 120 цэг, явуулын 40 цэгт нийтдээ 1900 гаруй вакцинатор уртсгсан цагаар ажиллаж байлаа. Иймхүү 5-р сарын 10-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд COVID-19 эсрэг вакцины 1-р тунгийн хамрагдалт 80%, 2-р тунгийн хамрагдалт 30.4% хүрээд байна. За, манай цэгийн хувьд болохоор өдөрт ер нь бол 1000 тунд хүн вакцин хийлэгдэв. А одоохондоо бол хангалттай явж байна гэсэн үг ирсэн бол 2-р тунгийн хоног нь болоогүй хүмүүс одоо хүлээгдээ явж байгаа. 16-наас эхлээ илүү хийх бол ихсэн одоо саяын одоо өдөрт 100 ордог бол дахиад нэмэгдэнэ 16-наас эхлээ. Тэгээд одоо шинэ манай хятад дэдэг найзууд дэдэг бүгдээрээ амар дэжгүй одоо ингээд тэдэнд баг ер нь дэжгүй маскгүй тэр баг явдаг болсон. Тэгээд ер нь ал хүмүүсийг вакцина хийлгэсэй гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр болохоор би ингээд 2-р тунгаа хийлгэсэн. Вакцины эхний тун хийлгэснээр хүний бие вирусыг дөнгөж таньж эхэлдэг тул халдвараас хамгаалах дархлаа бүрэн тогтохгүй. Тиймээс вакцин хийлгээгүй хүний нэгэн адил халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлах ёстой. 2-р тунгаа хийлгэснээс хойш дор хаяж 7-14 хоногийн дараа бүрэн дархлаа тогтох учраас иргэд энэ хооронд сонор сэрэмжийн алдалгүй болгоомжтой байх нь вакцинжуулалтыг илүү үр дүнтэй байлгах гол үндэс юм. Мөн цаашид халдварын тархалтыг хөмөхийн тулд иргэн та бүрэн тунгаа хийлгэсэн байсан ч гадуур гарахдаа амны хаалт зүүх, хүн хоорондын зай барих нь зүйтэй. Халдвар буурчлаа эсвэл хөл өрөө тавьснаар бүх зүйл одоо хэвийн болчлоо, вакцин хийгээд эрсдэлгүй болчлоо гэж огт бодож болохгүй. Эрсдэл ерөөсөө яг бидний доор байна, хажууд байна, явсан суусан газар болохыг дагаж байгаа учраас энэ нүдэнд үзэгдэж гарч баригдахгүй вирусын одоо тахалд өртөхгүй байх цар тахал учраас энэ бол одоо бас тодорхой хугацаанд үргэлжлэн өнөө маргааштай зүгээр болчлоо гэж ерөөсөө тайлшгч болохгүй. Ирэх 6-р сарын 8-ны дотор нийслэлийн хэмжээнд вакцинжуулалтыг дуусгах, 7-р сарын 1-ний дотор орон нутгийн иргэдийг вакцинжуулж дуусгахаар зорилт тавин ажиллаж байна. Мөн цаашид хүүхдийн дархлаанаас үүдэж шинж тэмдэггүй халдвар тээгч болох мутац дорох зэрэг өөрчлөлтүүд ажиглагдаж байгаа учраас хүүхдүүдийг вакцинжуулах шаардлага тулгарч байна. Монгол улсын засгийн газрын хувьд Америкийн нэгдсэн улсын Pfizer компани вакциныг 18-аас доош насны хүүхдэд хийх хүсэлтийг Хүнс эмийн агентлаг төргүүлжээ. Зөвшөөрөгдсөн тохиолдолд ирэх 7-р сараас эхэлж хүүхдүүдийг вакцинжуулж эхлэхээр төлөвлөд байна. Хоногийн хугацаатай хатуу хөлөөрөө тогтоосон бүх нийтийн бэлэн байдлын зэрэглэлээс 5-р сарын 8-ны өдрөөс эхлэн өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл рүү шилжсэн. Үүнтэй холбоотой орон нутгийн хооронд иргэдийн зорчих хөдөлгөөнийг зохицуулах төр журмыг улсын онцгой комиссийн 5-р сарын 7-ны өдрийн 42 тоот тушаалаар баталлаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл нь дотроо улбар болон шар гэсэн хоёр төвшөнтэй. Яг одоогийн байгаа улбар шар төвшөнд иргэд орон нутгийг зорчиход тодорхой хязгаарлалттай. Хүндхүү үзэх шалтгаантай буйны улан эмнэлгийн яралтай тусламж авах. Дээр нь байнгын оршин суудаг өөрийн оршин амьдардаг харьяалын дагуу орон нутагт ирж буцаж байгаа иргэд. За зайлшгүй ачаа тавир. Нөх хүнс, шатхуун, эмнэлгийн эрэгсэл, за малын үс тэжээл, уулуурхай дэд өвчс бүтээн байгуулалт газар тариал хөдөө аж ахуйн ачаа тавирыг л зөвшөөрсөн яг энэ хугацаанд. Тэгэхээр хүмүүс дураараа явах биш.
амрал, цугаалдаг одоо тийшээ ийм ажилгээ, хувийн ажил ч юм уу ийм ихэд байхгүй болчихж байгаа. Энэ журмын шаардлагыг хангасан иргэд вакцины бүрэн тунгаа аваад 14 хоносон бол ийм Монголиагаас авсан гэрчилгээ эсвэл сүүлийн 4 сарын хугацаанд коронавирусын халдвараар өвчлөөд идэгсэн бол эмнэлгийн магадлагатай тохиолдолд PCR шинжилгээний бичиг шаардахгүй нэвтрэх постор гаргана. Хоёрдугаар гол асуудал нь юу гэхээр вакцины бүрэн тунгаа аваагүй. Бүрэн тунгаа авах гэдэг нь 1-р тунгаа илгэсэн. Эсвэл вакцины 2-р тунгаа илгээд 14 нь хоноогүй. Эсвэл одоо юу гэдэг одоо хүүхдүүд вакцины хийхгүй байгаа шүү дээ. Тухайн хүүхэд дагуулж явж байгаа бол PCR шаарднаа. Гэхдээ хүүхдүүд дээр тодорхой нөхцөлүүдтэй. Ямар нөхцөлгүүл тухайн өөрийн яг асран халамжинд байдаг эцэг, асар халамжинд байдаг хүн байгаан цуг амьдрдаг гэсэн үг шүү дээ. PCR-ын шинжилгээ өгсөн бол тухайн хүүхдэд шаардахгүй. Би одоо аав нэнэ ээж нэнэ би PCR өгсөн цуг амьдрдаг. Манай хүүхдэд нөхөд PCR шаардахгүй нэгт. А эцэгх нь вакцины бүрэн тун авцсан өвчлөөд идэгцэн байхаар нөх шинжилгээ авахгүй өгөөсө. Тэгэхээр хүүхдээс айшгүй авах болчихж байгаа. Авч таарна. За энэ тохиолдолд хүүхдээс авах нь. А дээрэс нь энэ журам дээр нэг оруулж өгсөн бол тгээс 3 насны одоо нялх хүүхд гэж ярьдаг. Хүүхдээс ямар ч тохиолдолд PCR шаардахгүй. Цаашид шар төвшөнд шилжсэн тохиолдолдж энэ журмын заалтуудыг бүх төвшөнд шаардах өгөөд гагцгүй зорчиж байгаа зорилгын хувьд амрах зугаалх болон бусад бүхий л зорилгоор орон нутг руу чөлөөтэй явж болох юм. За, ковидын шилжүүлэг. За, таны 2-3 удаа шүлсэн юм. Аха. Шүлсэн ихтэй өтгөн биш, чиртэй биш, хуучин биш шүлсэн юм. Аль болох шингэн томлог шүлсэн. За. А, шүлсэн болохгүй бол явжнасаа ингэж байгаа массаж хийдэг. Шүлсэн юм гэсэн. За. За, тэгээд хийхний төлөө дараа нь энэ хэсэгтэй сурвалж байгаа. Сааснасаа. Сааснасаа. Энд нь болохоор энэ зураас байгаа. Энэ зураа хүлээ. Нөө шүлснээсээ саруулдаад гороо зогсон шүлсээ энэ уус мастай тав байгаа. Уус мастай таваа нээж байгаа. Тэгээд нөгөө шүлсээ хийчихвэн. Хийснийхаа дараа массан таглаад энэ хоёроо хэрэгжсэн учраас бипетик цав хоёроо хэрэгжсэн учраас цогийн цаваан таяад энийгээ надад өгсөн юм. За. Коронавирус цар тахал дэлхийн нийтэд тархснаас хойш энэ чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг эрдэмтэд шинжилх ухаанд анхаардаг улс орн бүр шин мэдлэг үтээх оюун ухааны уралдаан гэж хэлж болохоор зүйл маш хурдтайгаар орсон. Манай анагаахын шинжилх ухааны үндэсний их сургуулийн эрдэмтдийн багш зүгээр суусангүй коронавирусыг илрүүлэх онцлогыг эх орондоо зохион бүтээхээр эрчимтэй ажилласны үр дүнд PCR шинжилгээнээс 3 дахин бага зардалтай онцлогыг зохион бүтээж хэрэглээнд нэвтрүүлээд эхэлсэн. Ковид-19 халдварыг онцлох ажилд томоохон ахиц авчрах боломжтой. Коронавирусыг илрүүлж байгаа энэ гаргасан онцлоор маань өөрөө полимеразин гинжин урлын онцлоор. Бидний л нөгөө мэддэг полимеразин гинжин урлын онцлоор. Тэгэхээр нөгөө хамгийн өвөрмөц мэдрэг, за тэгээ хамгийн яг нь эцсийн халдвар авсан гүү гэдэг хариуг тавьдаг энэ шинжилгээ байхгүй. Тэгэхээр яг ард иргэдийн дунд энэ төрөвчлсэн онцлоортой андуурагддаг ийм одоо зөрүүтэй ойлголтууд л яваад байгаа. Тэгэхээр манай онцлоорын гол зүйл нь бол бусад шинжилгээнүүдтэйг адилхан PCR-ийн шинжилгээ. А энийг бид нэр шүлсээр шинжилгээ аваад одоо коронавирусыг илрүүлж байгаа. Давуу тал нэгдүгürt байна. Шүлс өхөд илүү одоо хамар залгуур өгснөөс илүү амар шүү дээ. За хэрэгсэн шүлс маань энэ тестэнд дэш гүйцэтгэнэ. За тэгээд зураг хийх юм бол энэ тест алдаатай байна гэж үзэн. А сэтэр идэх юм бол сөрөг байна гэж үзэн. А сэти хоёр хоёрын дээр нь зэрэг зураг хийх юм бол эрэг байна гэж үзэн. Энэ шинжилгээний хараа болохоор 10-15 минутын дотор гарна. За таны шинжилгээний хараа сөрөг гарлаа. За баярлалаа. За. Яг хурцуудад ингээд шалгуулад баталгаажуулах шинжилгээгээд ингээд харьцуулаад үзвэл бол хоёр одоо тестийн маань үр дүн бол 100% төгс. Нэгсэндээ одоо шүлсний онцлоор байна. Шүлсний онцлоорын шинжилгээ байна. А хамар залгуураар авдаг нэг уламжлалт шинжилгээ байна тий. PCR шинжилгээ байна. Энэ хоёр шинжилгээний хариу бол хоорондоо 100% нийцэлтэй байна. Эрүүл мэндийн салбарын шинжилгээний хүрээнд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний санхүүжилтийг гүйцэтгэл үр дүн чанар цорилж 2021 оноос эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлж байна. Энэ дагуу сардхлын эсрэг нэг удаагийн дархлаажуулалтын тун тарихад 5,000 сардхлын халдвар илрүүлэх шинжилгээ онцлогооны сорцыг тандалд судалгааны зорилтоор цуглуулахад 5,000 өрх сум тосгоны эмнэлгээс хөнгөн өвчтний гертэн тусгаарлаж эмчлэхэд 70,000
хөнгөн, хүндөвтөр хүнд, маш хүнд хүнийг хэвтүүлэн эмчилхэд өвчтний биеийн байдлаас хамаарч 650,000-аас 4.3 сая төгрөг байхаар тооцсон олгож эхэлжээ. Энэ тарифыг одоо шинчилж баталснаар тэнд ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын ажилтнуудад тухайн тарифын тодорхой хувь нь урамшуулал илүү цаг хэлбэрээр олгохтохоор болсон байгаа. Тэр өнөөдрийг хүртэл өмнө нь бол одоо вакцин жуултын үйл ажиллагаанд PCR-ын шинжилгээ авч байгаа энэ үйл ажиллагаанд энэ хүмүүс бол үндсэн цалингаа авч байгаа гэдэг утгаар урамшуул олгодгүй байсан бол одоо эдгээр хүмүүст л одоо шинжилгээ хийсэн хүн тус бүр вакцинд хамруулсан хүн тус бүр дээр нь нэг тохиол гэж үзээд эрүүл мэндийн даатгалын сангаас одоо санхүүжилт олгож байгаа. 2021 оны 1-р сараас 5-р сар хүртэл сар тахлын хүрээнд ажиллаж байгаа бүхий л эмч эмнэлгийн ажилтнуудад илүү цагийн урамшууллыг тооцож нийт 12 тэрбум 819 сая төгрөг олгоод байна. Мөн саяхан засгийн газрын 2021 оны 79-р тогтоол эрүүл мэндийн сайдын 5-р сарын 5-ны өдрийн тушаалыг үндэслэн халдвар авсан болон улаан бүсэд ажиллаж байгаа эмч сувилагч эмнэлгийн ажилтнуудад нийт 2 тэрбум 580 сая төгрөгийн урамшуул олгох оролдоод байна. Цаашид цар тахалтай цаг наргүй тэмцэж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын нийгмийн асуудал анхаарах үүднээс эрүүл мэндийн яам, худалдаа хөгжлийн банктай яриа хэлэлцээр хийж орон сууцны ипотекийн зээл хамрагдах ажилтнуудыг очир дарааллгүйгээр нэг өдрийн дотор зээлийн асуудлыг шийдэж өгөх оролдоод байна. Гадаад улс орнуудаас ирэх хүсэлтэд иргэдэд татан авах ажлыг эрчимжүүлж чартер нислэгийн тоог нэмэгдүүлэн сард 10-12 болгосноор сүүлийн 3 сарын дотор нийт 5,300 орчим иргэдэд татан аваад байна. Тэгэхээр нэгдүгээрт иргэд татан авах ажиллагаа буюу одоо гадаад улсад хилийн хязгаарлалтын гормоос болоод гаццсан байсан иргэдийг татаж авах ажиллагаа бол үндсэндээ 5 сарын дэгнээр дуусгар болсон. Яаралтай буцах хүсэлтэд бүх иргэн эх орондоо ирцэн гэдгийг энэ завшааны ашиглаад хэлий. За 5 сараас эхлээд Монгол улсын хилийг нэгтгэх холбоотой бэлтгэл ажлын хүрээнд одоо чартер нислэгүүдийг энгийн хуваарьт нислэгч шилжүүлж эхэлсэн. Билет худалдаж авах үйл ажиллагаа ч гэсэн энгийн үед хэрхэн тизээ авдаг байсан тэр гормоор шууд авиакомпанид хандаад тизээ авдаг. Энэ горонд бүрэн шилжсэн явж байна. Өнөөдөр дэлхийн 117 улс хилээ бүрэн эсвэл хэсэгчлсэн байдлаар хаасан байгаа. Тийм учраас манай агаарын хил нээгдсэн ч цар тахал дэгдэхээс өмнөх үе шиг өдөрт 2-3 нислэг гих метр шууд зохицуулах боломж хараахан бүрдээгүй бөгөөд 5-р сарын 5-ны өдрийн засгийн газрын хуралдаанаар Монгол улс вакцин хийлгэсэн иргэдэд гэрчлэгээ олгож эхэлсэн. Энэ гэрчлэгээг гадаад улс орнуудад харилцан тохиолдсноор нислэгийг бүрэн сэргээ гэсэн яриа хэлцээрийг дэлхийн улс орнуудад хийж байгаа гэдгийг гадаад харилцааны яам мэдэгдэж байна.